Sam Badger'ın Onlardır bedenleri ninja gibi mami tenstor falan. Lego. Yine denen yer ortadan. Kumbaz anahtar Kyle Lloyd Jay Cole Enron basloyta Lloyd Jay Kyle Cole Lloyd 10 үнэтэй 300 гарш 300 хавцаа аха хэрэгтэй юм шиг байна. За за одоо амгаалж үзье. Тигэ. Нитэгөө уу байма усраа дуусчихлаа. Тэгээд ийм доктор талтайх нөгөөний энэ гадна талтайх нам нөөрэ хийцээрдэг бас гурван наалттай. Тэгээд бас эдрэн ингээд энэ трэйн ер нь бол энэ дээр тавьсан бол амар бүрд баг авахдаггүй нэ. Эрүүгээр авахчихна. Нэг болохоор оо за за энэ үзэлч өдөө. Окей. Гараар болохгүй. Тэгээд хүмүүс нь бол ингээд авахч чинь хүмүүс нь ийм хүмүүстэй колаага тэгээд Джейага тэгээд Каяга Лойдага тэгээд Лойдага тэгээд колаага тэгээд Каяга тэгээд Джейага дахадаг. Энэ болохоор нөгөө Ninja Go movie-ийн Lloyd нь. Тэгээд энэ нь болохоор энэ төр Гармадон байдггүй. Тэгээд бас энэ төр ингээд алтан Lloyd нь байна. Тэгээд Woo-an. Тэгээд мэдгүй нэг цэрэл юм шиг байли. Тэгээд энд нь нөгөөний бариула тэгээд зүүлэх юмнууд нэгаа. Энд дэр нинджа гэж бичсэн байгаа. Тэгээд энэ нь болохоор номон ингээд шууд ирдэг болохоор амар амар тэгээд бас эвдэрхэн баг. Тэгээд энэ тоглоомыг авмаар ивэл TPJM-с аваарай. Тэгээд бас энэ бичлэгийг үзсэнд баярлалаа. Subscribe дараарай. Баярлалаа.